Эрхэм үзэгч та бүхний өнөөдөр ямар амгалан ялтахыя. Улсын хурлын томын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэ өргөдөг улсын хурлын гишүүнтэй ярилцах цаг нэвтрүүлгээл эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор улсын хурлын гишүүн Баатар Үлэг оролцож байна. Таны өнөөдрийн мэдээг хүргэе. За, телевиз үзэгч та бүхэндээ бас энэ өдрийн мэдээг хүргэе. Яндан Пренлен Баатар Үлэг 1983-аас 1991 онд Цэцэрлэг хотын 8 жилийн дунд сургууль, 1991-ээс 1993 онд Цэцэрлэг хотын 2 дугаар дунд сургууль, 2002 онд Монгол Улсын Их Сургуулийн Нийгмийн факультетик түүхч, археологч, антропологч мэрэгчлэр бакалавр зэрэгтэй, 2004 онд Монгол Улсын Их Сургуулийн Нийгмийн Шинжилгээ Ухааны сургуулийг магистр зэрэгтэй тус тус төгссөн. 2002-оос 2009 онд ерөнхийлөгчийн тамгийн газарт референт, ахлах референт, ерөнхийлөгчийн шатар туслах, 2009-оос 2010 онд Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны сайдын зөвлөх, 2010-аас 2012 онд Арангай аймгийн засаг дарга, 2012-оос 2016 онд Арангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, 2016 оноос Монгол Улсын Их Хурлын гишүүнээр ажиллаж байна. Шинжилгээ ухааны технологийн салбарын хөгжлийн бодлого эрх зүйн орчныг бас боловсруулах болох үүднээс Улсын Их Хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орноос ажлын хэсэг гаргаад танаар ахлуулж 1-р сараас хойш шинжилгээ ухааны академи, шинжилгээ ухааны технологийн сан, за тэгээд эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд, ихтэй сургуулиудын удирдлагууд бол эрдэмтэн судлаачдаа уулзалт хэлцүүлгийг зохион байгууллаа. Яг зөвхөн энэ сэдвэр би бас тантай ярилцахаар институтд төрсөн. Энэ үндсэндээ бол энд эдгээр хэлцүүлгүүд нэлээд тийм үр дүнтэй боллоо гэж үзэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд Монгол улс одоо сүүлийн ардчлалын 25 жилийн хугацаанд шинжилгээ ухааны салбарыг бол нэлээд орхигдуулсан байна гэж бид дүгнэн чинь. Салбарын хөрөнгө оруулалтын асуудал бол жил ирэх тутам багасж байна. За, шинжилгээ ухааныг ярддаг хүмүүсийн тоо олон, шинжилгээ ухаанч байх ёстой гэж ярддаг хүмүүсийн тоо олон боловч харамсалтай нь салбар дээр яг бодлогоор анхаарч ингэж яг салбарын үйл ажиллагаатай танилцсаж яг салбарыг одоо шин сэтгэлээсээ ингэж хөгжүүлэх талаар ажилласан зүйл бас нэлээд тийм хомс санагдлаа. Учир нь энэ шинжилгээ ухааны салбарын эрдэмтдийн энэ гаргаж байгаа санал, санаачлал, дүгнэлт, энэ эрдэмтэд судлаачдын энэ судалгааны бүтээлийг одоо альч төвшөндөө бол үндсэндээ бол тийм анхаарлаас гадуур орхигдуулж ирсэн байна. Тэгэхээр энэ болгоныг салбарын эрдэмтэд салбартаа тулгунтсан асуудал болгож ирж байна. Тэгэхээр ажлын хэсгийн энэ үндсэндээ уулзалт хэлцүүлгүүд, судалгааны ажлууд бол үндсэндээ өндөрлөлөө. Эрдэмтдийн санал дүгнэлтүүдийг одоо ажлын хэсэг дээр нэгтгэж байна. Хуйлан ягшдал мөрдөж Тэнгэрийн зарлаг гэж дээдлсэн цагта Монгол үргэлж мандаж байсан. Модон шань юу? Чингис хааны үеэс их ёсон тогтсон Монголын хүч хуйланда. Хуйлан дээдлцгээ. Шинжилгээ ухааны байгууллагын эрдэм судлаачдын ярьж хэлж буй үг тавьсан саналуудыг нэг тоомлоод яг юунд төвлөрч байна вэ? Юу тоомлоод хэлвэл? Ер нь яг эрдэмтэд судлаачид шинжилгээ ухааны байгууллагынхаа маань гурван зүйл дээр л нэг төвлөрж бас ярьлаа гэж үзэж байгаа. Юуны түрүүнд их хурлын төвшөнд, бодлогын төвшөнд авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар ярьлаа. Салбарын бодлого, хууль эрх зүйн орчны шинжилгээ асуудал хийгдэх шаардлагатай байна гэдгийг бол маш олон эрдэмтэд ярьж байна. За, шинжилгээ ухаан технологийн тухай хууль байгаа. Тэр хуулийн тодорхой заалтуудыг өөр одоо чөтөр төшөө явуулж ийн өшөө нэм хасах хэрэгтэй байна. Өшөө нэмж заалтууд оруулах хэрэгтэй байна гэж зүйл заалтаар нь ярьж байна. За, төрөөс шинжилгээ ухааны талаар баримтлах бодлогын баримт бичгийг бүр шинжилж батлах хэрэгтэй гэдэг дээр одоо 100% санал нэгтэй байна эрдэмтэд. За, дээр нь энэ салбарын бүтэц зохион байгуулалтыг одоо энэ шинжилгээ ухааны академи эрх зүйн байдлын тухай хууль, за энэ холбогдох бусад хуулиудын хуулиудад үндэслээд өөрчлөхөөс өөр аргагүй байна. За, энэ засгийн газраас бас 2015 онд гаргасан тогтоолоор шинжилгээ ухааны хүрээлэнгүүдийг бас нэгтгэсэн энэ асуудал дээр бол маш их шүүмжлэлтэй хандж байна. Энэ болгоно нь бол одоо их хурлын төвшөнд бодлого боловсруулагч, хууль тогтоогч тогтоох байгууллагын төвшөнд бол шийдвэрлэх шаардлагатай ажил арга хэмжээ байна. За, дараагийн хоёр дахь асуудал бол засгийн газар холбогдох эрх бүхий байгууллагуудын тогтоол шийдвэрүүд, за холбогдох эрх бүхий байгууллагуудын эрхийн хүрээнд авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд
зайлшгүй авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүд талаар бол нэлээд ярьж байна л да. Энэ дээр бол яг уу салбарын эрдэмтдийн нийгмийн хангамжийн асуудлууд хэрэгжиж байна. Салбарын эрдэмтдийг одоо эрдэмтэн судлаачдыг сургаж дадлагжуулах асуудлууд хэрэгжиж байна. За энэ гарааны компаниудыг дэмжих, гарааны компаниудын бүтээгдэхүүн одоо судалгааны үр дүнд бий болсон тэр үндэсний үйлдвэрлэгч болж байгаа энэ компаниудын бүтээгдэхүүнийг одоо үйлдвэрлэлд нэвтрүүлэх, хэрэглээнд оруулах тийм ээ. За энэ гарааны компаниуд жишээлхэд төрийн одоо байгууллагуудын худалдаа авах ажиллагаа тийм ээ, тендерт оролцдог болгомоор байна гэдэг асуудлыг ярьж байна. Ягаад тэгэхээр энд гарааны компаниуд одоо яг манай иргэд олон нийтийн нийгэмд бас хэрэгцээтэй, ард иргэдэд хэрэгцээтэй маш олон бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэчих чинь. Гарааны компаниудын тэр судалгааны эхний тэр санхүүжилтүүдийн төрөөс ичиж байгаа шүү дээ. Хүрээлэнгүүдийн дэргэд байгаа учраас. Тэгээд тэр судалгааны дүнд маш олон сайхан бүтээгдэхүүн гаргацдаг, үйлдвэрлэлд нэвтрүүлэхээр санхүүжилт байдаггүй. А хөрөнгө оруулагч олддоггүй гэдэг ийм зовлонгууд байна. Тэгэхээр энэ гарааны компаниудаа дэмжих асуудал бол зайлшгүй яригдж байгаа. За дараагийн нэг асуудал бол энэ засгийн газар дээр энэ хүрээлэнгүүд шинжлэх ухааны байгууллагуудын энэ өмч хөрөнгө рүү халдсан асуудлууд бол бас нэлээд яригдж байна л да. Жишээлхэд палеонтологийн хүрээлэнгийн байрыг засгийн газрын тогтоолоор Баянзүрх дүүргийн прокурорын газар шилжүүлсэн байх жишээтэй. За тэгээ нэг өмчийн маргаа явцсан. За ботаникийн хүрээлэнгийн одоо нөгөө ургамал ботаникийн судалгааны тэр газрынх нь эрхийг нь цуцлаад тэгээ тэнд нь хувийн хвшлийн байгууллага барилга байшин барьчиж байгаа тийм асуудлыг ярьж байна. За дархны ургамал газар тарэлэнгийн хүрээлэн энэ хөдөө аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн энэ газруудын асуудал бас яригдж байна. Ингээд ер нь бол ажлын хэсэг энэ байдлаас харахад Монголын төр бол өнөөдөр шинжлэх ухааныхаа салбарт хөрөнгө оруулалтаа хангалттай хийж чадахгүй байгаа энэ цаг үед тийм ээ. Ядаж шинжлэх ухааны салбарынхаа энэ материалын бааз руу одоо халдахгүй байх тийм ээ. Материалын баазыг статусыг хэвээр нь байлгах тал дээр бол анхаарахгүй болохгүй. Тийм болохоор энэ буруу зөрүүтэй гаргасан энэ холбогдох эрх хүхийн албан тушаалтнуудынхаа шийдвэрийг за засгийн газар өөрийнхөө шийдвэрийг энэ 87-р тогтвол. Тий. Засгийн газар энэ өөрийнхөө шийдвэрийг бас эргэж харах шаардлагатай байна гэдгийг бол ер нь бүгд нэг дуугаар ярьж байна да. Тэгэхээр ийм асуудлууд ярьж байгаа. За гурав дахь асуудал бол яг уу шинжлэх ухааны академи хүрээлэнгүүд за ихтэй сургуулиудтай холбоотой өөрсөнтэй холбоотой асуудлууд байна. За эрдэмтэд маань яг уу одоо олон нийтийн дуу хоолой болох тал дээр тийм ээ. Одоо иргэд олон нийт бол эрдэмтдийн дуу хоолойг маш их хүлээцтэй сонсдог тийм ээ. Үнэхээр бас хүлээж авдаг шүү дээ. Тэгэхээр нийгэмд одоо соён гэгэрүүлэх тийм ээ. Тэр үүргээ хангалтгүй биелүүлж гин гэж бид дүгнэж байгаа. Ягаад тэгэхээр одоо ингээд нийгэмд буруу зөрүү ташаа мэдээллүүд одоо сошиал одоо олон нийтийн сүлжээний мэдээллийн сүлжээний хэрэгслэр маш их явж байна шүү дээ. Буруу зөрүүтэй мэдээлэл. Энэ болгоныг зүгээр яг уу хэдийгээр ажил албан үүргийн хүрээнд хүлээсэн үүрэг нь биш ч гэсэн ёс суртахууны тийм үүрэгтэй багхгүй эрдэмтэн хүмүүс чинь жишээлхэд одоо утааны асуудал байж гин за замын төгжрлийн асуудлууд байж гин энэ болгон дээр яг уу засгийн газар одоо эрдэмтдийнхээ дуу хоолойг сонсдог болж эхэлж байгаа сайшаалтай. Ер нь бол аливаа одоо шинэ бүтээгдэхүүн гарлаа. За энэ транс дос гэж нэг хэсэг явлаа тийм ээ одоо гений өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүн гэдэг одоо иргэд олон түмний бүгдийнх нь баг өдөр тутам хэрэглэдэг бүтээгдэхүүнүүдийг оруулсан гэдэг ярьж идэв. Яг иргэд олон түм энэ бүх олон мэдээлэл дунд одоо яг аль нь зөв хэнийх нь зөв буруу нь одоо сүлдээ мэдхэ болилоо шүү дээ. Энэ дэр шинжлэх ухааны байгууллагууд яг тэр яг тухайлсан судлаач нар хүчтэй дуурдаг бах хэрэгтэй байхгүй яг өөрснийхөө тэр ёс зүйн хүрээнд ийм үүргээ жахан нийгмийг соён гэгэрүүлэх шинжлэх ухааны мэдээлэлээр хангах үүрэг чинь хангалтгүй биелэгдэж байна гэдгийг бол бид бас хэлж байгаа. А хоёрт эрдэмтэд маань судалгаа шинжилгээнийхээ бүтээлийг үр дүнгийн олон нийтэд түгээн сурталчлах тал нь их муу байна, сул байна. Маш олон сайхан бүтээлүүд гарцсан байж байгаа. Тэгээ тэрийг олон нийтэд хэрхэн хүргэж байна гэдгийг учир тутагдalta. А чуулган дээр би бас хэлжил байсан л да. Манай
манайхан одоо гадны эрдэмтдийг авчраад лекц уншуулаад шагшиж гайхаад байдаг. А манай эрдэмтдийг болохоор гадаадад аваачаад лекц уншуулаад бас шагшиж гайхаад байдаг. Тэгэхэд бидэнд ийм мундаг эрдэмтэд байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ эрдэмтэд маань өөрсдөө тийм даруухан. Тэгээд за ингээд болох байлгүйгээд ингээд төр засгийн шийдвэр хараад ингээд яваад байдаг. Тэрүүхэн тэндээ нэг лаборатор дээр судалгааны ажил хийгээд яваад. Тэгэхээр энэ тал дээр та бүхэн маань бас яхан итэвхтэй байгаа чи. Энэ шинжлэх ухааныхаа салбарын үр дүнг, тийм ээ, өөрсдийнхөө судалгаа шинжилгээний бүтээлүүдээ олон нийтэд сурталчлаа чи. Энэ тал дээр ажиллаач гэдэг тийм сануудыг бас бид нар ажлын хэсгийн үрэнд бас нэлээд юм ярилаа л да. Төрийн мэдээлэл хууль тогтоомжийн эмхэтгэлийн 2017 оны нэмэлт захиалга орон даяар явагдаж байна. Монгол Улсын хуулийг Улсын хурал албан ёсоор нийтлэх бөгөөд хэрэв хуульд өөрөөр заагаагүй бол ийхүү нийтлснээс хойш 10 хоногийн дараа хүчин төгөлдөр болтгоо. Төрийн мэдээлэл хууль тогтоомжийн эмхэтгэлд Монгол Улсын хууль, Монгол Улсын хурлын тогтоол, Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг, Монгол Улсын засгийн газрын тогтоол, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт, Монгол Улсын дээд шүүхийн тайлбар, Монгол Улсын яам агентлагаас нийтээр дагаж мөрдөг эрх зүйн хим хэмжээ тогтоосон акт, Монгол Улсын их хурлаас батлсан Монгол Улс нэгдэн орсон олон улсын гэрээг нийтлэнэ. Та сард 4 улиралт 12 дугаарыг өөрт хамгийн ойр шуудангийн компаниар дамжуулан захиалах боломжтой. Одоо энэ нөгөө төр шинжилгээ ухааны байгууллага хооронд яваад нэг гэсэн дээр амьд бүтээлч холбоо үндсэндээ орхигдсон гэсэн тэр мессежийг л өгөөд ийн гэж ойлгож байна. Тэгэхээр шинжилгээ ухааны академи өнөөдөр ямар чиг үүрэгтэй ажиллах юм? Шинжилгээ ухааны академи ерөнхийлөгч тэр том академич нар ямар чиг үүрэгтэй байх юм, тийм ээ? За яг ямар бодлого шийдвэр дээр шинжилгээ ухааны салбарын эрдэмтдийн дуу хоолой, судалгаа, шинжилгээнд үндэслэх юм. Ийм чиг үүрэг юмнуудыг бас тодорхой гаргаж өгч яг тэр чиглэл рүү нь явуулах юм бол одоо төр шинжилгээ ухааны байгууллагын хоорондын уялдаа холбоо тодорхой хэмжээнд хангагдана гэж үзэж байна. Дэлхийн улс орны шинжилгээ ухааны салбарт дотоодын нийт бүтээгдэхүүний 1-5% зарцуулдаг гэдэг. А тэгээд энэ талаар нэг төрөнсөн хилцүүлгээр шинжилгээ ухааны академи ерөнхийлөгч иргэдэлгүй а манай улс нэг жилдээ нэг 15 сая доллар зарцуулдаг шиг байна. Энэ одоо энэ хэмжээг жилдээ нэг 20 сая доллар болгочих юм бол манай энэ шинжилгээ ухааны академи одоо нийт одоо академи хүрээнд төр хүрээлэнүүдийн үйл ажиллагаа чигдрээд хэвээ явах боломж бүрднэ гэж хэлээдсэн. Тэгэхээр яг таны хувьд яг байр суурь ямар вэ? Тий, яг зүгээр манай шинжилгээ ухааны салбарт төсвөөс олгодог хөрөнгө оруулалт бол өчүүхэн бага шүү дээ. Нийт салбарт 4000 гаруй хүн ажиллаж байгаа шинжилгээ ухааны салбарт. За, тэдгээрээс 1700 гаруй эрдэмтэн судлаачтай ажиллаж байна. Жилд 30 гаруй тэрбум төгрөг төсөөлж байгаа. Тэрнээс зөвхөн судалгаа шинжилгээний ажилд энэ жил ихэд 10 тэрбумыг л төсөөлж өглөө шүү дээ. 10 тэрбум төгрөг. 10 тэрбум төгрөг нэг эрдэмтэнд 1 сая төгрөг гэж академийнхөө өөрснөө ярьж ин л хүрээлэнгүүт. Нэг эрдэмтэнд судалгаанд 1 сая төгрөг бүтэн жилд зарцуулах эрх олгож. Ийм маягтай, ийм төсөвтэй яаж шинжилгээ ухааны дорвитой бүтээл гаргах юм? Ийм салбарт яаж чадaltaа эрдэмтэд, тийм ээ, томоохон зорилттой, том амбицтэй тэр мундаг залуучууд ийм салбарт яаж ажиллах юм? Тэгэхээр энэ дээр бол үнэхээр бид нар эргэж харах шаардлагатай. Яг хөө зүгээр засгийн газар эрэх 4 жил одоо шинжилгээ ухааны салбарын хөрөнгө оруулалтыг 5 дахин нэмэгдүүлэн энэ төргээд яриад хөтөлбөртө оруулаад ингээд маш салбарынхан бол сайхан хүлээж авж ийн л да. Энийгээ бол нэн даруй үе шаттайгаар нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүний 0.16% шинжилгээ ухааны салбарт л дөнгөж зарцуулж байгаа. 0.16%. Тэгэхэд хуучин бол хуйланд шинжилгээ ухааны технологийн хуйланд тухай 3 хүртэл хувь гэж нэг тоо байсан. Тэгээ тэрийн аваа хэлсэл да. Ядаж 1% руу төхүүлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? 1% руу. Одоо ингээд эрдэмтдийн хувьд зөвхөн төр засгийгаа бас хараад байх биш. Өөрсдийн хамтын ажиллагаа уялдаа холбоо ингээд орхигдсан байна. Тус тустай өөр зүйл яриад яваад байна. Яг үүнийгээ нэгтгэхэд нэгдсэн байдлаар дүнлэлтэд гаргаад тэрийг төр засагт уламжлаад асуудлаа шийдвэрлүүлэх гэдэг тийм механизм руу орохгүй бол болохгүй нэ гэдэг бас залуу эрдэмтэд хилцүүлгүүдийн үеэр хэлээд байсан. Хуучин бол энэ шинжилгээ ухааны академийн хүрээлэнгүүд дээр ихтэй сургуулийн багш нар тэр хүрээлэнгүүддээ харьяалагдаад тэндээ өөрсдийнхөө судалгаануудыг хийгээд ихтэй сургуулиуд дээр давхар багшлаад ингэе явдаг байсан л да. Уялдаа бол их боломж ихтэй сургуулиуд дээр онлайн талын гичээл сургуулаа явуулаад тийм ээ
оюутнуудаа дагуулж хүрээлэн дээр очиод практик судалгаагаа практик ажлуудаа хийгээд ингээд явчихдаг байсан байхгүй юу. Энэ уламжлал тогтолцоо алдагдаад нэлээ олон жил болчихлоо. Иннээс үүдээд одоо ямар байдал төрсөн гэсэн чинь шинжилгээ ухааны академи хүрээлэнгүүд том уу? Ихтэй сургуулиуд том уу? Бие биенийхээ дээр дор орохгүй. Танах манаа заахгүй. Манах тусдаа байгууллага. Ерөөсөө нэг юм л байдалд. Тэгээ ингээд бүгд ингээд салцсан. Дээр нь ихтэй сургуулиудын дэрэгт хүрээлэнгүүдийн статус ойлгомжгүй болсон. Хаанаас санхүүчгийн зарим бүр тодорхойгүй. Тэр хүрээлэнгүүдэд тариалагдж байгаа эрдэмтдийн төсөв санхүү тодорхойгүй. Үндсэндээ бол өнөөдөр сүүлийн хэдэн жил манай эрдэмтэд гадны хэдэн улс орнууд явж мэдлэг боловсруулаад дэвшлүүлж гадны улсуудын тэтгэлэгт хөтөлбөрөөр доктор магистрийн зэрэг хамгаалж за гадаад улсуудын одоо томоохон сангуудын тусламжтайгаар л томоохон судалгааны төслүүдийг хэрэгжүүлж байна шүү дээ. Монгол улсын төрөөс томоохон судалгааны томоохон төслүүдэд хөрөнгө гаргасан асуудал, хангалттай хөрөнгө гаргасан асуудал бараг байхгүй та айдлан байгаа хэрэг. Тэгэхээр энэ асуудлыг өнөөдөр ямар маягаар шийдэх вэ гэхээр мэдээж улс орны эдийн засгийн хүнд байна. Аливаа судалгааны ажил асар хөрөнгө шаарддагддаг. Тийм болохоор мэдээж гадаадын хөрөнгө оруулалт санхүүжилтийг бол таталгуул яах вэ? Тэрийг хөөцөлтлгүүл яах вэ? Тэгтээ дотооддоо эрдэмтэд судлаачид хүчээ нэгтгэх, чиглэлээ тодорхой болгох, тийм ээ? Нэг зүг рүү харах асуудал юу юунаас илүү чухал байна гэдгийг чигтэр бол хилцүүлэгдэр бол нэлээд эрдэмтэд ч ярьж инлээ. Би бас хилцүүлгийн үеэрч бас эрдэмтэдтэй бас хандаж энэ талаар хэлсэн. Эрдэмтэд зөвшөөрж байгаа. Үнэхээр бас нэг удирдлагын төвшөнд гэдэг юм үйл ойлголцлын төвшөнд шинжлэх ухааны байгууллагууд хоорондоо ингээд түгтаг хийгээд ингээд байгаад тахаар доор нь байгаа нөгөө залуу эрдэмтэд судлаачид эннийх нь хөлд нүргэчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр тодорхой судалгааны ажлууд дээр одоо жишээ ярьж ирсэн шүү дээ. Таван өөр газар сая сая төгрөгөөр одоо жишээлгэд нэг жижиг жижиг юм нэг судалгаа жижиг жижиг үцгэлэн гарах гал ингээд махааж ягаар тэр тавуулаа нийлээд нэг томоохон дорвитойхон судалгаа хийчих дорвитойхон томоохон үцгэлэн гаргачих томоохон хилэлцүүлэг өрнүүлчих юм боломж одоо байна ингмээр байна гэдэг эрдэмтд өөрснөө ярьж байгаа хөөхгүй. Бүгдээрээ хуйлаа дээдлээ дэвжи дэвши тэгэл цаахан хөвсөл дэвшлих орой дөрөө сансантай өрийг гэжил би бод ёо нэгэл ард түмэнд олон юм ярилгаар хуйлаа дээдлээ аа. Бүх тулгамдж байгаа асуудлаа ярьчлаа. Тэгэхээр цаашдаа гаргалга ямар байх юм бэ? Тэгэхээр энэ дээр саяны ярьсантай холбоод цаашид бид нар яах вэ гэхээр үндсэндээ бол эрдэмтдээс гарсан санал дүгнэлтүүдийг нэгтгээд байнгын орооны хурлаар санал дүгнэлт оруулна. Санал дүгнэлттэй холбоотой нэг гурван чиглэлээр ажиллах байх гэж бодож байгаа. Юуны төрөнд хурлын төвшөнд бодлого, хууль, эрх зүйн орчныг боловсронгуй болгохтой холбоотой ажиллая гэж ингэж ажлын хэсгээр бас ярьсан. Ажлын хэсгийн гишүүд бол тодорхой хуулиуд төр жишээлгэд шинжлэх ухааны академийн тухайн хууль тийм ээ. Шинжлэх ухааны байгууллагын тухайн хуультай яагаад байж болохгүй гэж. Одоо бол шинжлэх ухааны академи эрх зүйн байдлын тухайн хууль байгаа байхгүй юу? За дараа нь шинжлэх ухааны технологийн тухайн хуулийг бол шинжлэх хэрэгтэй байна. Нэмэлт оруулах уу шинжилсэн хариулах хийх үү гэдгээ бас бид нар ярьж байгаа. За шинжлэх ухааны технологийн парк байгуулах шийдвэр гарцсан засгийн газараас өнгөрсөн 7 хоногт гарцсан ажил эхэлж байгаа шиг байна лээ. Тэгэхээр шинжлэх ухааны технологийн паркийн тухай дээр нь одоо технологи дамжуулах тийм ээ. Технологи дамжуулах тухай хууль за шинжлэх ухааны салбарын талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичих гэсэн энэ хідэн цогц дээр нь инновацийн тухай хууль тийм ээ. Энэ хідэн хуулиудыг цогцоор нь одоо ойрын хугацаанд одоо шинжилгээний шинжилж өргөн нэмэлт өөрчлөлт оруулахыг нь оруулж ингэж шийдэх шаардлагатай. А хоёр дахь асуудал бол засгийн газрын төвшөнд. За энэ шинжлэх ухааны академийн бүтэц ямар байх юм тийм ээ? Санхүүжилт ямар байх юм? За дээр нь шинжлэх ухааны академиуд яг өнөөдөр тулгамдсан тэр барилга байшин газар мазартай холбоотой энэ асуудлуудыг шийдвэрлэх тийм ээ? Дээр нь ер нь шинжлэх ухааны салбарыг цаашид хөгжүүлэх талаар засгийн газраас
авах арга хэмжээний талаар ингээд нэг 14 онд нэг тийм тогтоол гарсан юм бэл. Тэр тогтоол хэрэгжилт 0. Хэрэгжилтийг нь гаргуулсан. Тэгэхээр бид нар бол тогтоол байнгын хорооны тогтоолоор засгийн газар чиглэл үгий гэж бодож байгаа. Тэгэд ийм ийм асуудлуудыг одоо хилцсэн асуудлууд дээр ийм асуудлууд гарлаа. Засгийн газар энэ асуудлуудыг шийдвэрлээ. Цаашид авч гаралдаа аваа. Бид нар бол хяналтаа тавинаа. Ийм маягаар явна гэж. За гурав дахь асуудал бол шинжлэх ухааны байгууллага эрдэмтэд өөрснөөсөө хамаарх асуудлууд байна. Энийг бол академи хүрээлэнгүүд ихтэй сургуулиуд чиглэл болгоч. Нийгэмд одоо нэгэн төсвөө санхүүжиж чинь тийм ээ. Төсвөө санхүүжиж байгаа энэ эрдэм шинжилгээ судалгааны байгууллага эрдэмтэд тодорхой хэмжээнд нийгмийн өмнө тийм бас хүлээх хариуцлага байх ёстой. Энэ үүргээ биелүүлээ. Тийм ээ. Нийгмийг соён гэгэрүүл судалгаа шинжилгээнийхээ үр дүнг олон нийтэд тайлгна. Тийм ээ. Олон нийтийн зөв мэдээлэлээр хангахад дэмж тусал. За дээр нь төр засгийн бодлого шийдвэр гаргахад эрдэмтэд дуу хоолойгоо оруул. Тэр боломжийг нь бид нар нээгээд ийм нэг хитэй асуудлуудаар бол одоо цаашид ажил өрнө. Энэ хууль эрх зүйн орчныг боловсруулах болох толботой нэлээд тийм өргөн хүрээний ажил бол өрнө гэж ингэж тооцож байгаа. Олон улсад нэг тийм юу практик жишээ байна л да. Төрөө санхүүжилт авч байгаа мөртлөө хажуугаар нь өөрөө өөрсдөө санхүүжүүлэх тийм механизм яваад. Жишээлбэл ихтэй сургууль тэгэл шинжилгээ ухааны энэ чинь хоорондоо тустай асуудал байна шүү дээ. Яг энэ ихтэй сургуулиудын шилүүд эрэгдэх тэр эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд нь тусдаа үйл ажиллагаа явуулаад бүр компаниудтай хамтран ажиллаад өөрсдийнхөө оюуны бүтээлийг үйлдвэрлэлд нэвтрүүлээд тгээ яваад байна. А цаашдаа манай эрдэмтэд ингээд гол нь ярих биш, яг үйлдвэрлэлд нэвтрүүлэх боломжтой тэр томоохон төслүүдийг заавал дотоодоос эхэлтгүй гадаадын тэр юу том том компаниудаар санхүүжилт аваад тгээд үйл ажиллагаа явуулахд өөрөө өөрсдөө санхүүжүүлэх тийм механизм руу ер нь орох боломж манад байгаа тийм. Тэгэхээр одоо энэ төрөөс баримтлах шинжлэх ухааны салбарын талаар төрөөс баримтлах бодлогын баримт бичиг нэг том концепц нь шинжлэх ухааны салбар ганцхан судалгаа шинжилгээ хийх биш тийм ээ үйлдвэрлэгч байх ёстой. Шинжлэх ухааны салбарыг тэр арилжааны гэдэг тал нь орхигчод байгаа байхгүй юу? Тэр эрдэмтдийнхээ судалгаа шинжилгээний бүтээлийг үйлдвэрлэлд нэвтрүүлэхдээ бизнес болгох. Тэрүүгээр хөрөнгө оруулалт хийж дараагийнхаа судалгааны ажлыг санхүүжүүлэх. Энэ боломжийг нь энэ төрөөс баримтлах бодлого болон энэ шинжлэх ухааны байгууллагын тухай хууль, тэр шинжлэх ухааны парк, за тэгээд тэр технологи дамжуулах, тэр шинжлэх ухааны технологийн тухай хуулиудад одоо бас тэр гацаануудын хамгийн шинэлэг заалт болно гэж байна. Шинэлэг заалтууд болно гэж бодож байгаа. Шинжлэх ухаан өнөөдөр ганцхан судалгаа шинжилгээ хийгээд сууж идэг байгууллага биш, үйлдвэрлэгч болох ёстой. Шинжлэх ухаан өнөөдөр Монголын төрийн бас зөвлөгч болох ёстой л гэж харж байгаа. Тэр энэ асуудал дээр бол энэ хууль эрх зүйн орчныг бол бас тэр тал руу нь үзэл баримтлалыг нь тэр тал руу нь бас чиглүүлэх шаардлагатай гэж харагдчих. Төрийн мэдээлэл хууль тогтоомжийн эмхэтгэлийн 2017 оны нэмэлт захиалга орон даяар явагдаж байна. Монгол Улсын хуулийг Улсын их хурал албан ёсоор нийтлэх бөгөөд хэрэв хуульд өөрөөр заагаагүй бол ийхүү нийтлснээс хойш 10 хоногийн дараа хүчин төгөлдөр болтгоо. Төрийн мэдээлэл хууль тогтоомжийн эмхэтгэлд Монгол Улсын хууль, Монгол Улсын их хурлын тогтоол, Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг, Монгол Улсын засгийн газрын тогтоол, Монгол Улсын үндсэн хуулийн цэцгийн дүгнэлт, Монгол Улсын дээд шүүхийн тайлбар, Монгол Улсын яам агентлагаас нийтээр дагаж мөрдөг эрх зүйн хэм хэмжээ тогтоосон акт, Монгол Улсын их хурлаас батлсан Монгол Улс нэгдэн орсон олон улсын гэрээг нийтлэнэ. Та сард 4 удирдалт 12 дугаарыг өөрт хамгийн ойр шуудангийн компаниар дамжуулан захиалах боломжтой. Миний асууж амжаагүй бас таны хэлж амжаагүй зүйлээ бол та одоо хэлж болно бид нараас. Тийм тэгэхээр яг хөө манай эрдэмтэд мэн олон зүйлийг ярьлаа. Одоо би бас эрдэмтдтэй хэлсэн хэлцүүлэг болгон дээр хэлж байгаа. Төр засгийн зүгээс мэдээж өнгөрсөн хугацаанд шинжлэх ухааны салбарыг хөгжүүлэхин талаар үе үеийн парламент засгийн газар бол арга хэмжээ авч ажиллаж ирсэн. Энийг бол үгүйсэхгүй. Аа тэгтээ мэдээж бас сансанд хүртэл ажиллаагүй байх. Аа эрдэмтд маань тэр тал дээр ярьж байгаа. Тэгтээ өнөөдөр бол аливаа ажил явахад зөвхөн нэг талаас мотортой нөгөө тал нь ингээд чирэгдээд явдаг биш. Аль аль талаас хүчин чармаалт гаргаж ажиллах ёстой гэдгийг бол би хэлж байна. Эрдэмтэд маань өөрснөө бүх салбарынхаа нөөц боломж, алдаа дутагдал, ололт амжилт, бүх нөхцөл байдлаа мэдж байгаа хүмүүс тэр шинжлэх ухааны салбараа хөгжүүлэхэд эрдэмтдийн дуу хоолой, эрдэмтдийн өөрсдийнх нь хүчин чармаалт маш хэрэгтэй байна.
та бүхэн энэ хууль эрх зүйн орчны шинжилтийн асуудал дээр за энэ дараа дараагийн шинжилх ухааны талаар авах арга хэмжээний талаар засгийн газар холбогдох байгууллагуудаас авч хэрэгжүүлж байгаа ажлуудад та бүхэн идэвхтэй бай. Идэвхтэй дуу хоолойгоо оруулаа. Идэвхтэй санаачлагтай ажиллаа. А бид бүхэн бас идэвхтэй ажиллая. Одоо манай байнгын хороо дээр манай ажлын хэсэг бол идэвхтэй ажиллая. Ингээд тал талаасаа ажиллаад дараа жил тийм ээ тодорхой үр дүн төрээд ахаад уулзъя гэж. Зүгээр нэг цаас гаргаад тогтоол шийдвэр гаргаад орхих биш. Дараа жил за бид нар бол өнгөрсөн жил одоо жишээлгээд нэг ийм асуудлууд хилцээ. Ийм асуудлуудыг одоо гаргаж тавьж ийсэн. Яг өнөөдрийн байдлаар нэг ийм төвшөнд төрчлээ гэж. Тодорхой үр дүнгээ ингээ үе шаттай дүгнээд явъя гэж. Энэ дээр бол эрдэмтэд мань бас сайхан хүлээж авч ийн лээ. Тэгээд ингэж ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. Манай Монголын шинжлэх ухааны салбар олон сайхан залуучуудаар залуу эрдэмтдээр усыг нэгэт хэлсэн байна. Тэгэхээр энэ манай залуучууд бас нэлийн шинэлэг ажиллах бах. За мэдээж Ахмад эрдэмтэд маань залуучуудаа үлгэр дуурайл болоод цаг үе мэдрээд тийм ээ ингээд бас нэлийн тийм оройлж голлож нөлөөлж ингэж ажиллана гэдэгт итгэлтэй байгаа. За нийгмийн бодлого боловсрол шинжлэх ухааны байнгын хороо их хурл за энэ ажлын хэсгийн гишүүдийн зүгээс бол энэ салбарын асуудал дээр бол үнэхээр бас саяны хилцүүлгүүдийн хугацаанд маш их мэдлэг мэдээлэлтэй болж авсан. За дээр нь бас тийм салбарыг бас нэг өөдөн татаад нэлээ эрчимжүүлэх тийм хүсэл сонирхол бол нэлээд дүүрэн байгаа. Тэгэхээр ингээд энэ болгон ингээ уйлдах юм бол бас тодорхой үр дүнд хүрнэ гэж ингэж харж байна. Одоо манай шинжлэх ухааны академикт ер нь энэ шинжлэх ухааны салбар дээр зарцуулах хэмжээгээ энэ жилээс эхлээд ер нь дараа энэ жилийн сүүлээс одоо төсөв хилцээд эхлэв шүү дараа жил. Яг тэр үеэр нь бол манай одоо нийгмийн бодлого боловсруулах шинжлэх ухааны байнгын хорооны гишүүд манаас саналаа тавих нь шүү дээ. Ер нь бол хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх гэдэг талаас нь. Тий, ерөнхийдөө засгийн газар нэгэн тимт зорилт тавьчихж байгаа учраас засгийн газар ажиллах их хэвээр зорилтондөө хүрэхин төлөө асуудлаа гаргаад тавиад төсөвдөө тодорхой хэмжээнд үе шаттай нэмэгдүүлэх саналаа оруулаад ирэх юм бол их хурлын зүгээс л бодлогын дэмжлэг үзүүлээд ингэх боломжтой. А дээр нь бид нар ч гэсэн зүгээр засгийн газар төсөвтэйгээ суухгүй бид нар өөрснөө бас санаачлагтай ажиллана. Энэ тал дээр бол бас нэлээд тийм хүчтэй дуу хоолой болно гэж бодож байна. За бидний урилгыг хүлээн авч бидэнд ярилцсан танд баярлалаа. За та бүхэнд бас ажил амжилт хүсье. Баярлалаа. Тэрхэм үзэгчтэй өгөр бидний бэлтгэсэн нэвтрүүлэг өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяр таа.